Амгт зөөврүүлсэн худалдан борлуулсан хэрэгт холбогджээ. Тэдний 12 нь эмэгтэйчүүд байгаа юм аа. Хэрэглээ талаас нь өөр нэг тоо баримт хэлэхэд 18-25 насны залуусын дунд хар тамхинд донтох мансурах явдал нэмэгдсэн нь харанг дэлдэж байгаа юм байна. Энэ сэдвээр нийслэлийн бүх дүүргийн цагдаа иргэдийн хурлын төлөөлөл оролцсон хилцүүлэг өнөөдөр боллоо. За 18-25 насны оюутан сурагчдын дунд хийсэн судалгаагаар 4 хүүхэд тутмын нэг нь хар тамхи сэтгцэд нөлөөлөх эм бэлдмэл хэрэглээч гэсэн хүсэлт урилга авч байсан. За мөн хар тамхи хэрэглэж байсан хүмүүсийг өөрийн нүдээр харж байсан гэжээ. За тэгэхээр танах 4 хүүхэдтэй гэж бодоход нэг нь энэ асуудалд ямар нэгэн байдлаар оролцожээ гэсэн дүгнэлт хийж болохоор байгаа юм а. За дээрх санал асуулгад оролцогчдын 75% нь оюутан, 25% нь сурагч байсан байна. За мөн залуусын дунд хар тамхи мансууруулах бодисны хэрэглээ нэмэгдэх хандлагатай байгаа нь да манай улсад энэ төрлийн өв сургам бол ургагдахтай холбон тайлбарлаж байна. За тиймээс урьдчилан сэргийлж тасан зогсоохын тулд дээрх өв сургамлыг устгах хэрэгтэй гэж байна. Ер нь бол тухайн гемтрийг үйлж байгаа хүмүүсийн насны байдал, хэрэглэж байгаа хүмүүсийн хөөс насныг ялж үзэх юм бол ингэд бол 18-25 насны залуучууд энэ гемтрийг бол хэр холбож байгаа. Тийм учраас энэ гемтрийг урьдчилан сэргийлэх бол тухайн дунд болон дээд сургуулиудад тухайн гемтрийн талаар үрчлэл шийдлэр бас нэг хичээл сургалтын хөтөлбөрт нь бас оруулж өг. Мөн тухайн гемтрийн тархац бол ялангуяа Монгол Улсын хэмжээнд уул зүй юм болон цагдаагийн хий газар байгаль орчин нэямтай хамтарсан ажлын хэсгийн дүнлгээр бол 100,000 гаруй талбад бол хар тамхи мансурах төлөвлөгөө урамбол ургадаг. Энэ урамлыг нэм ус устгаж тааж урахгүй болох талаас нь бас үрчлэл ажиллах болцох юм боломжтой. За сэтгц нөлөөтэй байж хар тамхитай холбоотой хэргийн гаралт 2010 онд өмнөх онтой харьцуулахад 3 дахин өссөн дүнтэй байдаг бол 2011 онд өмнөх оныхоос мөн 3 дахин өссөн байна. За зарим мэдээлэлээр 5 дахин өссөн гэсэн байна. За энэ бол хэрэглээ ихсэн, за хэмжээ, хэлбэр, оролцоо, үйлдэл юм гэснийг харуулж байна. За мөн хар тамхины хэргийн ард 10 үйлдэл байдаг гэж ярьдаг. За ингээд бодоход хар тамхитай холбоотой үйлдэл хүрээгээр тэлж байгаа нь харагдаж байна гэж өнөөдрийн зөвлөгөөнд олдсон албаны хүмүүс хэлж байна. За тиймээс үүнийг яаралтай тагсан зохисоо гарга хэмжээг авах хэрэгтэй гэлээ. Тэр дундаа 2004 оноос одоо Монголд энэ сэтгцэд нөлөөлөх мансуурах энэ бодисыг одоо маш олон одоо залуучууд хэрэгжилж байгаа. Бид нар Монголын төр засгийн зүгээс энэ эсрэг одоо тодорхой арга хэмжээ авсан юм одоохонд алга байна. Манай одоо Мөнхин хөрш одоо хоёр том хөрш маань дэлхийн одоо хэмжээний хэрэглэгчд болцсон байхад Монголын залуучууд зөвхөн дамжуулагчаас хэрэглэгч болоод хувирсан ба штт. Ийм аимшигтэй бидний одоо залууд огт сонсогдоогүй, бидний одоо төсөөлж байгаагүй ийм аюудын одоо дохиосон өнөөдөр одоо өгч яаг. Гэтэл одоо мэрэгдэн төвшөнд одоо энийг илрүүлдэг, мэрэгдэн төвшөнд одоо ажилладаг энэ маш дутагдaltaй ба штт. Хууль эрх зүйн талаасаач маш дутагдaltaй. Ерөөсө багж техникийн хувьд ч одоо маш одоо тийм болж хоцрогдсон байна. Энэ нэг би одоо харамсаж байна. Ерэн бол одоо энэ сэсгэд нөлөөд мансуурах хар тамхины эмтээс холбоогоос гадна бид нар одоо бол ерэн бол гинэлтэн байгуулга бол энэ эмчийн бичиж байгаа жорныхаа дагуу эмийн сангууд маань яг тэрний дагуу одоо олгож яах гэдэг төр хийх шалгалт хийж байгаа. За төрөл зүйн хувьд энэ сэтгцэн нөлөөлдөг юм бэлдмэл нь 10 гаруй байдаг гинэ. За гэтлийн үйдсэн төрөл хэлбэр нь оршиж 50-60 төрөл болсон байна. За кинод цагаан юм татаад гардаг үүгээр хүмүүс төсөөлдөг. За гэтэл тэр нь одоо ус, мөс, хий, тос хэлбэртэй зөвхөн тарддаг, татдаг биш, уудаг, иддэг. За тэр ч байтугай өрөөндөө тавиад харахад хорддог болсон байна гэдгийг зөвлөгөөний үеэр албаны хүмүүс хэллээ. За тиймээс холбогдох байгууллагууд нь хамтран ажиллаж талсан зогсоох хэрэгтэй гэдгийг зөвлөгөөнд оролцсон албаны хүмүүс хэлж байна. Гадаа хөтлөсөнтэй холбоотойгоор нийслэл дахин хүрээний гал түмэр нэмэгдсэн байна. Нэг шүн 10-р дуудлаганд явж байгаагаа онцгой байдлынхан хэллээ. Утаагүй зоохыг зааврын дагуу галлаагүй. Бага насны хүүхдээ хараа хяналтгүй орхисон зэрэг шалтгаанаар гал алдаж байгааг онцгой байдлын алднаас сэрэмжлүүлж байна. За нийслэлийн онцгой байдлын газарт онгорсноос хойш нийтдээ 2600 гаруй галын дуудлага ирснээс объектын гал 80 гаруй хувийг нь эзэлж байгаа бол за үлдснийг нь гэр хорооллын айл өрхүүдийн дуудлага эзэлж байна. За айл өрхүүдэд гал түмэр гарах гол шалтгаан цахилгааны хийх ачаалал за мөн пишин зуухны буруу галлагаанаас олж гал ихэр гарж байгааг нийслэлийн онцгой байдлын газраас анхааруулж байна. За тэгэхээр иргэд маань юун дээр анхаарах ёстой вэ гэхээр орон сууцнд